гана өрөнгө дуушны зам тухай хурж өгөт. Хөдөө нэг хатай хадуур хилэвт. Өөр ёо хөдөө ханнап ухаа орохон сагаал нодолжил. Хадал долдог байгав гэртээ жаахандаа хөдөө байхдаа. Давтайгаа гэдэл гэртээ дуулаад үдшиг үрэгэд концерт хаядл гэртээ. Энтвэн дуунад дуулаад л бүү мэдээ. Ургуйд орхоо дуулаад л студент болоод л дуулаад л. Тэг мөнөө болтор дуулдаг байгааг уу? Авны дуулдаг байгаа. Ямар хургуйд үргэвтэй? Монголд юм гэж би. Мөнөө консерваторий болонхай. Тэр хүүгдээ хургуйд байх, школын байха хана аваад, хүүлдэн коллежид ороод, тэрл хургуйл соогоо коллежид ороод, хүүлдэн тэрний дээр институт болоод, тэгээд дүрдэг бүх юм нэг багштайгаа. Тийм нэг хургуйл би, тон хайн, трейний дүргүй. Хэдэн настай татна дээр шууд? 11 тэд ирээ. Ганцаараа ирээг дээ? Ганцаараа ирээ. Хөржгүйд тахаш нэг хургуйл дээ. Тэрний урдээ алтарган, гурвадчий алтарган болоо. Үшуу тэр международный гэж болоогүй байгаа. Тэгээд гурвадчий алтарган дошоод оролцоод мөнгөн медаль аваад. Артэд дуулаад, хамгийн анх авыжын захиа гэж дуухраад л тэр дуугаашаа дуулаад. Ой, медаль аваад тэгээд энийхэн бас хамтны талантай байв, дуулах байв, тэр хургуйл дэлгээг тэг ихэдэн Азаа гэдэл авыжын хоёр намаа. Юун дээр. Би бүр тон хайнаар хандаг би тэр өдрийг. Хажууд тахээ тэр хуман сохомны автобус Улаанбаатар очдог байгаа. А манай хиха явдаггүй. Тэгээд морин тэрэг дээр ижи хоогад авах хувсаны хажуудтай тэр намайг хувсуулаад хүйтэн шиг болж байгаа. Тэгээд хувсаны юун дээр морин тэрэг дээр игээд тавиад ижи тэр жолоогоо бариад игээд хууны чихэдэн намайг өргөлөөд тэр хувсаны хажуудтай игээд хошин харуулаад тавиа. Тэгээд л зай явъя гэдэл тэр мориа шиг гэдэг шавхад нь. Тэгээд морин тэрэг хөдөлж ихвэл тэгээд аван тэр тэрэгээ гэдэг барьяхан. Тэгээд явж байв энэ. За ошоод тэгээд яагаарэ Улаанбаатар ошхож тэр том газар ошоод ханаар хураарэ яагаарэ гэрэр. Ну тэгээд захиад тэгээд л тэгээд явсан би Улаанбаатар. Ижи аваашаа автобус том ээ татрах хуршны том автобус. Пас. Тэрэнсо ганцаарын хулгаа тэр хүнд захиад. Улаанбаатар ташхад нь хүн тогтдож яаж авах гэдэг. Тэгээд л илгээ юм даа намай. Хургуулны хургуултайгаа хөрөргөт. Бүх юм миний хүүгд наханы тэр оюутан наханы амьдрал нэг л тэр юм саа өнгөрхөн болно. Тэгээд ошоод л тэндээ хургуулдаа ороод 20-с ага хургуулм нэв хажуудтай тэрэндээ хэ гараад тэр авшиж тэмнэ. Хөдөөнхөө үлдвээ хөдөөнхөө ерөн хүүгдүүд тэр ингэ тэнд байдаг. Тэгээд л тэрэнс ага өглөөнхөө өглөө бодоод 7-д бодоод идэлэд л ошоод 8 ха урагд орохв тэр математик нэдрээ юм аусрж дуурад. Удэнгөө идэйдээд л 2-2-оо орой 6-7 болтер тэр инструмент юу надаж. Хучер тэр. Аха. Тэг каждый бүх өдөр бүр чигэд л наддаг юм чи. Хашаад да гараад тэр ондоо тэгүр нэг хургуулын хөвгдүүд хахад өдрөн өсөөд сүлөтэй болчихно. Тийм үү. Мандо чиж байгаа гэдэг. Аха. Интернет шиг юу шин тийм үү? Аха. Тэгээд л өшөө урагын дүүрээд багшин явхадан өглөөдөр тэр нэ хураад ирэхин төлөө хуугаад л 10 болтер 11 болтер ха үлдэтрэн тэндээ. Форгол цагаан нэг юу дээр лестер ошоод өгөөд агүй хаа нэг боглоо юм алаад л тэнд хугаад л мэн гэдэл хогшин. Юунд арды душ уже вапта? Эстрадын бүш. Душм болох гэтэр жаханда ерхдэм дууны хургуул даваагүй тэр жахан хүүгд байхад хургуулаад өргөөд ордог гэж. Тэгээ тэр ардэ хөвжмдөр юм байна. Тэгээ ардэ хөвжмдөр ороход ну артэ хөвжм байна. Тэгээд артэ дуунуудыг ихээр наддаг байгаад тэрээс огоо бүх төр Монгол уг саатны артэ дуунуудыг наадах. Тэгээд л тэр тренегэр хүүлдэн тэр дуунд хуржих хэрэгтэй уртын дуунд. Хөвэй намай тэр оперны дуунд ороо гэж. Шангай оперны дуушин болох шиг гэж тэгээ намай чихэдэн хараад үгүй энэ жахан хаа тэгээд тэр ягаад энд тэнд алтарган тэгээд 2 жил болоод л алтарган тэр явдаг байхад нэг 2 жилдээ нэг араас тэр юм ориад нэг шин дуу хуршихаа. Тэгээд хүлдэн дуушин том болго гэхэд нүгэ дууны хургуулд хураад тэр буриадын гард дэ дуунуудыг гоёор дуулдаг болоод яваа гоё байв гэж ханаа. Юунд артэ дуугаал шүлэжаваад. Тэгээд наадалдаг байгаа миний одноклассникнууд юм. Тэр Улаанбаатарын гордох хүмүүд гэдэг чийдэг аа. Хөдөөнөө ерөнхөн хүмүүд нэг улаан хасартай ямар та нэг хувсалхад даа шаа нэг урпар гэд явдаг гэж. Тэгээд жаахан байхдаа Улаанбаатарт ирэхэд нэг халт бахаг гордой болох
Тэгээд байгаа баха. Тэгээд үлдэн тэр гинт байж агаад уртын дуу дуулж хэлэхэд юм. Эгэд тэр миний адны классницнууд манай мөн өтер басхад бод. Эгэд бүр ийгш шамаагаад урт ард дэдүүд уулаад уртын дуу дуулаад эгэд яхад ингэ харахад тэр шамаага гаржайхан авья эгэд үртэш ингэ няалдан нүгэ таарна нүгэ. Би ханаагаар нь болохда би тэр эгэд дуулаад ийлээ. Гэтэр ийгэ дуулах яах те тон гарж ирээд хэ гэ дуулчихад энэ нэтэй байна гэд хад нь нээдэг байга. Тэгэхдээ хамаагүй хараа шихэн дээр нь шатал гэдэл хашхараад дуулж дуул. Тэр байгаа те дадна болно. Арда дун ямар байдаг бо? Та манай хэлээд уртын дуу дуулаад гэж ха. Уртын дуу удаанаар дуулдаг дун. Аха урт дуу. Тэг хэмжээ өгөө татаж дуулдаг дуунуудын уртын дуу гэж хэлнэ. Урт дуунууд гэнэ. Аха. Тэг бүшин дуу. Уртын дуу дуухад манай характертай. Жахан богныхан. Монгол уртын дуу. Бурят уртын. Хамаагүй. Бурят. Бурят уртын дуу гэд хэлж чиж баа том болохгүй. Тун уртын дуу гэж нэр болохдо Монголын бүр нэг аминда нэг юм байна. Соёл байна ха. Уртын дуунаа соёл гэж тэр юм. Бүхэл тэр амьдрал юмтайгаа холбоотой. Манай бурят дуунсо урт дуунууд гэж байх. Урт хэмжээгүй утаар татар дуулдаг дуунууд. Тэгэхдээ уртын бурят уртын дуу гэж хэлж хэлээ хаалт болохгүй шүү. Тэгээд харжаа байхад зүүн тэр восточны дуунууд уртын бурят дуунууд утшиг байдаг. Тэгээд баруун төшөө дуунууд болоход түргэн. Тэгээд хүнч ойлгохоор тэр газар нутгаангаа тэр байдлын дундын шингээд үлэнэ. Тэр зүүн төшөө болоход тэр агаа сааша бүхий тал игээд юм тусаа байхад тэр талд гарахад хүн өдрийгэд тэр холыг хараад л гэт тэр тал шингээ тэр татаа тэгээд дуулна. Тэгээд өшөө тэр агын хор бориад үдэ тэр бориад хөвнийн болохдоо. Өшөө нэг удаан шиг тогтмол шиг байдаг. Тэр бүхэл газрынга байгаль юмныг байдал нь бүхий хөл, соёл, бүхий юм сон шингээд л хуугаад связана байна гэж хэлдэг. Тэгээд баруун ийм өндөр өндөр хадтай тэр баруун ахын төнхнээ хүйтэн чигээ хадргаар дуурах гэж аа төргөөр удаанаар дуурладаг гэж аа тэр риск аа төргөөр хүлээд дуунуудын ха гэтэр юутэйг тийм үү болно да. Тэгээд би өөрөө хорь бариад агаха гаралтай жимний хөгшин ав нь агын дасангай лама байхан агад өвшө төрлнүүд юм нэш би энэ дэш би аа явуулсадаг гэдэг. Хорь бариад ээ нэг утхан дуу гэшё ха. Та нэг концерт дээр миний нэг дуу гарахад тэрэний дуу шиг зүудэн шингээгээд нэг дуу байгаа. Баха их утхад те дуу хаденга оройхоноор харахад харанхи маныг хөвөлзөж байна. Ханилжа явахна ханахад харанхи хүний зүудэн шингээгээд. Тэгээд энэ хүн тэр бориадууд ихэр барьж авашаад тэр хороохон хомгоргуулсан үеийнх хэн аа тэр цаг 1930-ад оны үед тэр нэг хүн том мөн хай хамгаваад байхын залуу хүний авашаад тэр хориод чүрмөсөх шүү. Тэгээд тэнд соо хуужайхад тэр гэрэ хана дуулж байх нь гэж юутэй. Түүхтэй мөн хай нэ. Тийм шүү үнэн нэ шүү. Мэдхэш хүн тэр манай нутгад хүнүүд мэддэг. Хатинга ага орхонор хараха ага дэгэм харанхэ эе маннанин хувулса ага дэвэй ханилаше эгэлэ явахана ханаха агадэгэм харанхэ эе хуннин зудэ эгэншэгэм
Ямар гоё. Гонигтэй дуу байна. Гонигтэй. Түргэн нэг дуу. Бууш болох. Би мөн өнөө тэр яадаг болоод байна. Нэг түргэн дуунуудыг дуулдаг болоёг зуртаа. Нэг тийм. Юутай. Төсөвтэй. Төсөвтэй аа. Түргэн дууд уулахад намда тийм баха амар шиг биш. Би өөрөө тэр хот уртын дуу хуржээн тэгэд удаан дуунуудаа дуулаад л тэр намда нэг сэтгэлдэм шаад үтшгүй да тэр байдаг. Тэгээд түргэн дуу дуулахын тулд байха хор бурад дуу юм. Аха. Хор бурад дуунууд бүхэн хор бурад дуунууд удаан гэж баха биш. Тэрээс олон тэр хөнгөн дуунууд байна. Тэгэхдээ ягаад бда тэр анхаарлаа тийшэн яадаггүй тавьдаггүй байх юм бэ нэ. Ходол тэр удаан удаан дуун дуртай байхад удаан дуу сэжилтэй тэр нэгэд л гэдгээр явдаг байгаа байна. Тэгээд хайнэ халт түргэн шиг дуунуудын нэг хураад дуулдаг болохоор байна гэж. Тэр мөнөө концерт дээр юмний байхад тэр юу шиг дуунууд хөнгөн дуунууд уга удаан дуунууд юмний дуунууд юмний манай театрынны тэр музыкальный руководитель аваатэр хөнгөн даа гэдэг зөөлхийн дэ гоёхан юм юутэй апроботкнууд их. Тэгээ тэрэн дээр хэ тэр би аа игээд чи дуулж болохоор байна. Зал хаягад удаан унжгаар татчаа байна. Ондоо нэг маягтай байгаагүй. Аа ондоо маягтай болно. Тэгээд тэрэн сохо нэг хөнгөн дуугаа хаа. Шок ёктэй шингэн нэг тэр аюун гэж дуу байна. Өмнэсгээ. Бамхан хам байтэ борлани на боринго харгата эмнэсгээ. Бахан ганц хайн гүргэмхэн байгаш та гэр хөөд эмнэ ясэгэ эмнэ ясэ эмнэ ясэ эмнэ ясэгэ тэр эмнэсэгэ гэхэд тэр хуршин тэр ахаа байшаагаш та гэд тэр хавтай гэд хойно гэд нэгэ даваа гэнэ харагд энэ дууга татад дуула хашингад ямар болох вэ энийхэн дуу юу Ара дурн сава татнам та чига. Тэр игэнгүйгээр болгонгүйгээр мэн дунхада. Ба ба мохан хам бэтэ борлаанина. Боринго харгыда эмне ясэгэ. Тэр уже оршод байна досом. Тэр темп. Ритм. Бахан ганц хайн гүргэмхэн байгаш та гэрхөөд эмнэ ясэгэ. Тэрхэн болоод ухдаа нэг мөн үеийн маягтай буурсан. Тийм үү? Аха, үнэний тэр би хаял тийж ойлгоод та. Урдандаа миний нэг ханал бодол байдаг. Залуушуул тэр ардынга дууийнхаа шагнадаггүй. Тэгэхэдэн ардэ дүн гэхдээ би шахадраа гээд нэг хүүхэд байхдаа ардэ дүн гэхэд нэг хүн дэглэмдэж гарж ирээд л ягж зогсоод л нэг удаанаар гээд л аа гээд л дуулдаг нэг тийм шүү дүүнүүд ханаад л тэр шагнахад дүүнүүд хөвгшөд хөвгшөд л дуулдаг гэгээд ханаад тэгээд явдаг байгаа. Тэгээд мөн үгээ танахад чи юм биш. Тэр онлайн концерт дээр өмнөх хэн тэр абарбод кнод вэ? Тэр энэ залуушуул шахаа гээд шагнаад тэр тэгээд утхын но бүшэд ягаад тэр бүй бүй ямар гоё утгатай байна ха тэр наша хараж та гэдэр нэгэд нэржэн игжэн гжэж тэгэхдээ абработка гэж юм до нэтэр хөгжмийн талаа тэр найруулж биш тэрний их хэрэг шухал байна мөнөө сагт шухал аа мөнөө сагт тэгээд тэр залуушуулда шагнуулахын тулд хамаагүй тэр современный бүр тэр юунууд э абработкнууд ихэд бара дуга но тэгээ шаадар давхын хужиртын тааруулаад гэдэг дэн дэн хамаагүй дүш дүш болгоо шүү дээгээд уулж байгаа бахан нэг муухай шиг болох аа тэгэхдээ амтын тааруулаад тэгээд гойхноор хэд тавиад байгаа ха залуушуул шаа шагнахаар зоо дүш дээ ихний мэдхэвтэ ай мэднүгүй мэднүгүй нэрэ намд тэр алихан зэ гоёор уншдаг аа тэр намд би хашаадаг дээ шүү Утар гэж хүү мэдхэв та. А лутар мэдхэ, бүрх. Аха. Утар та нэг дуулах байгаад та. Хамаагүй дуулах байгаа. Гүй ханаа хам бит яж баха. Аха. Дуу дуулаагүй ха юух байгаад гэж андаг та. За ийм хургуулд ороод ард дэх хөгжмөн дээр хуржаагаад тэгээд л тэр би дуушмал болох юм бэ гэдэл явшаагаад тэр тиймж дуртай биш юм дээрээ. Аха. Тэр ороохоо да тэгээд л хурах юм да гэд
хөгжмөдөө хуршихад тийм нэг их ой бүр хөгжмөш болох гэж тийм дурм байгаагүй. Тэгэд аза яханд 10 цаад өргөд болох орхих гэж ханжаагаад. Тэгээд л дүүргөх болоход тэр 10 цаан байгаад би өмшө болох. Тэр хирург. Нэг хүнээ хирург нэ тархины гудаа зүрх нэ гэж. Тэр хамгийн нарын. Тэрийг дэлгэгээд тэр бүрэ тэр нэг тэр ийгэдхэн. Ну тийм шүүд намда юмнууд видео нравится. Боё бай. Нэг юм тэгээд ухшлаа тунхда. Тэгээд удаан тэр ийгэд шигшэлдэд байх тэр удаан бас авахгүй тэр нэ тэрэгэд юу юм гаргадаг юм тэр ууршлаа хин. Тэгэхдээ зүрхнээг удаа тархина эмшиг болохов гэд 10 цаг байгаад тон чийж ханжаага. Тэгээд тон 10-аа дүүргөх гэж айхад авгаймны хөвөний нүвдэш. Реанимаци юмд ороод хөвөө барьмаа боло тэгээд ах аймны гэнт нам ши эмшиг болох гэдэг ши эмчи боло тэр юугаа боло гэд гэнт хүн намаа боло гэд хэлж хэдэн ой болох юугүй гэгээд ава гэд нэг харса ханал болчоо. Тэр тэр а юугүйхэд хөвжм юма орхиод үгүй орхих шатгүй байноу гэж тэр ойлгов. Тон нэг юм ойлгохын тулд орхиж орхиод үсгэх хэрэгтэй гэж бид тоож тэр ханаад. Тэр энд хөдөлж байгаа тэр буряд дууд үлж байгаа тэр ондоо группсо явж тэр туршаад үсгэм нэгэд. Тон тэндошод ба тдэнтэй гэдээ дуулж байхад үгүй намд энэ ш миний юм биш байна. Яагаад ша би тэр ардынгаа дуудуха хана яг бүр бүрэг тархисоого хайнаар тэр ойлгоод хөөргөө асуусан юм надаар игээд хөөргөө ирэв. Тэгэхдээ тэр мөн мэдээ байхан ханал тархин сооны юм шиг болох юм гэж тэгээд нөө том болго хана тэгээд бол гэл да тя болоог үү. Муна дүүнээ хажуугаар сулуусагта юу хөдөв та? Сулуутай сагта юм ойжо хурха хана би гоёор. Дэгэл бүрэд аха дэгэл нөө хуржээн ял болно. Нэг юм хум орлодод тэгэд өөрө төрний хараад мэднэ болохоор шиг байна гэж тэгэд хайнаар тэрний хайн болгох хэрэгтэй. Тэгээ. Урда ямар төсөвөд тавийн гавта мөн усагта. Хэжээ хэнний нажла энэ жилда дуртай. Ажил гээд хөвдөггүй тэр ажил гээш жаргал. Ажил гээш аха тэр дуртай юм ахжээн. Хөвдөггүй дуртай юм ажил болго чигээ хаашиг хэзээшээ ажил хөхгүй шиг. Тийм үү. Аха тийм шүү байдаг намда. Дуртай гэдэг юм ахэд байшаах та тийгээд буряд газар та ирээд сэтгэлний буряд бүрш буряд болж байна. Тийгээд манай ижимний тэр нэг манда их хэ зургуулаад тий. Тийгээд манай гэрээ ганц буряд ингэж болто буряд байгаад тэр тийхдээ тэр том буряда гэдэг тэр явна буряд юм ачна буряд юм ахын буряд газар та байхаа хана гэдэг энэ дээ ирнэ. Тэгэхдээ гэрэнгээ ганц бариад нь гэж юутэй шуудгтэй. Тэгээд энэ л ажлаа гэж цаашин гэхэд л бариад ардынгаа дуунуудын өшөө тэр олон дуунуудын шатхыг сара хэрэгээгээд л шинэ дуунуудын олож дуулаж нот болгож видео юм хэд л улууж энэ манай бариад эмнэ дуухур мартагдангүйгээр тахарангүйгээр мандаар гэж үргэлжлүүлэгдэж цааштай гэж үлэх трений бүхэн ахара тийм ажил хэр явах вэ гэж хань. Тэгээд хөөгдөөдтэй шатха юм аа. Мөн халтаж ахын хөөгдөөдтэй их шиг ураг орно ард дуунуудын. Тэр дуунуудаа хөөгдөлтө заагаад өөрөнгөө хурхан юмнуудаа цаашин нэгэд дамжуулж. Тэр л гол төсөвний болно та. Амдарна.